Минь ээ. Өнөөдөр манайх weekend. Шинэ жил болохын өмнөх weekend. Одоо хэдэн өдрийн дараа шинэ жил болно. Яана би уруулаа мудаг төрхийгөө. Юу, тэгээд би одоо ээжиндээ сая яг ирлээ. Тэгээд сая packing pack пактчлаа. Тэгээд юу вэ гэвэл өнөөдөр манай гэр ирсэн. Тэгээд би одоо тэгээд ирж байгаа байхгүй юу. Ээжиндээ шинэ жилээ бид нар өнгөрүүлнэ гээд тэгээд бид хоёр ирсэн байгаа. Гэрлээ Франкфуртээс ирээд би сая гэрээс ирчлээ. За тэгээд пактад ашгүй байр олчлоо. Машинаа байрлалаа тавьсан. За тэгээд юу би явлаа одоо. Хосон өдөр тэгээд ээж гурав хүнс цуглуулаа. Тэгээд ээж тэр гэрлээ хоёр хүнсээ оруулж тавина гээд би тэгээд хүлээж юм жоохон хүйтэн бороотой байна. Гэхдээ манайх тэгээд Christmas ойртож энэ жилийнхаа хүнсийг аваад нөгөө дэлгүүр хаагдсан шүү дээ. Хэдэн өдөр 3 4 өдөр хаагдтыг. Захиалсан ингээ энд ирж аваад одоо бид тэр өмсөж үзэх чинь. Юу захиалсан? Юу захиалсан бэ? За. За би тэр давхар шүү. За энэ эхнийх нь өмнөд юм. Чи тэгээд эхний нь арай том юм чи гэж чи. Аг шар даа. Ямар гоё харагдчих чинь юу? Дээр нь зүгээр. Тэгээ гоё юм. Гоё юм аа. Таалагдсан. Харагдчих. Аг шар даа артын харчихдаг. Гоё харагдчих чинь үү? Оо, ямар гоё харагдчих чинь. Гэсэн чинь. Зүгээр сайн хийж байна. Тийм дээ. Хийсэн ямар ч ямар гоё юм чи. Яг Суусан юм дуртай. Чи ингээд чи би Максел гурил гэж Тэр ч айгүй. Хоёр за олон олон за. Юу болоод байна? Чиний бичлэг. Эхлээ бац бац бац. За. За. Тийм. Дээр гараад тэгэхээр чинь буруу хүчлээ. Үгүй. Ich meine blau den Хайлтсан байхгүй шүү. Blueberry scone. Уу, гоё юм байна. Ямар сайхан. Тийм гоё юм шиг. Ай, гоё тийм зузаан. За, өдрийн мэнд. За, тэгээд тийшээ би сая гэрлээтэй уулзахад гадар болж байгаа гэрлээс дундуур нь найзтайгаа уулзахаар явцсан. Тэгээд би тэ ээжиндээ орж ирсэн. Тэгээд өчигдөр бас надад орой санаа орж ирээд шинэ жилийн Сильвестрийн хувцас та нарт харуулъя. 2-3 хувцас сонголоо. Тэгээд айгүй их байсан. Total тэгээд дараад нь дахиж орж ирээ. Тэгээд 2 3 нийтдээ бараг хэдэн хувцас юм мэдэхгүй. Гэхдээ өмсөж үзэх байх. Тэгээд сонирхож үзээрэй за юу. За, өмсөж үзэж иймэрхүү хувцас байна. Иймэрхүү айгүй хөөрхөн. Одоо доогоор ингэж харагдсан. Би ийм гутал сонгосон. Скет гутал биш, иймэрхүү. Тэгээд энэ ингэж харагдчихэв. Энэ юу өөрөө амар. Би тэр хоёр үлдсэн надад арай хурцтаад байгаа юм шиг. Гэхдээ гоё харагдаж байна. Дараагийнх нь хувцас энэ байна. Энэ болгож би сонгосон байгаа. Миний жоохон гоё юм гэвэл өрн манай чинь өөрөө аягүй хоёр доош нь болгож болох юм байна гэдэг. Тэр нь тань амар таалагдсан. Хувцас нь гэвэл ийм байна. Энэ надад бүр хамгийн сайн цагаан болоожээс илүү таалагдчих. Ийм болгож байгаа. Бүр доод нь онцгой юм билээ, тэгээд хувцас энэ хувцас бүр амар таалагдчих. Гоё бац. Энийг гарыг хартаа зүгээр амын өгөхгүй. Хувцаслалт байна энэ хоёр гурван outfit-ийн. Тэгээд би цаашаа дахиад өөр outfit та нараа харуулъя. Дараагийнхан хувцаслалтыг хэлэхэд бас иймэрхүү хувцаслалт гэхдээ надад бол яг дээд нь жоохон багацсан юм шиг санагдаад, тэгэхдээ ийм outfit энэ юбка нь амар гоё юм байна. Юбка нь гэдэс мэдэс барихгүй. Тэгээд хажуу талаас гутлаа ингэж байна. Уул нь яг жинхэнээр нь хараад бүр амар гоё юм байна. Хувцаслалт иймэрхүү. Дараагийн outfit энэ иймэрхүү цагаан юбка юм. Энэ юбкийн одоо энэ ийм харьцаад амар том болчихж. Дээд тал нь бас яг хөөрхөн л, гэхдээ бас энэ сайн байгаагүй жоохон муу хэмжээ хэмжээ бодиг нь жоохон муу авчиж. Тэгээ иймэрхүү хувцас энэ бүр үнэхээр хөөрхөн юм аа. Би өөрийнхөө доторх яг өөрийнхөө цамцыг нь өмссөн. Тийм джинсэн ийм юбка аягүй хөөрхөн. Би тэр хартаа гоё гоё. Ямар ч илүү бүдүүн юм байхгүй ийм гоё цэвэрхэн юм джинс байгаа. Хартаа захалах гоё харагдчих. Би надад бас таалагдчихлаа. Энэ бүр ийм хөөрхөн бүдүүн тэгээд бас ийм богинохон тэгээд зах нь гоё тийшээгээ. Энэтэй оролт моролт аксессуар энэ ингээд зүүчихээр бас гоё харагдана. Тэгээд цамц өмсөж болно, ноос цамц өмсөж болно. Дараагийн outfit ийм байна. Би ингэж тохиолж өмссөн. Иймэрхүү энэ бодолтыг харуул тань. Төгсөн цагаан чигэд л өмсчихлээ. Иймэрхүү харагдаж байна. Und dann gerne an der Seite warten, bis wir die Nummer ausrufen.